Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдөр багш нь явган хүний гарцаар хэрхэн зуу гарах зөвлөмжийг өргөж байна. Зам хөндлөн гарахдаа ногоон гэрлэр болон явган хүний гарцаар гарах. Зам хөндлөн гарахад улаан гэрэл асаж байвал төв хүлээгээд ногоон гэрлэр гарах. Зам хөндлөн гарахдаа насанд хүрсэн хүнийг дагаж гарах. Зам хөндлөн гарахдаа уцаар оролдох болон чөлөө зүүж замын хөдөлгөөнд бүр оролцоорой. Хүүхдүүдээ зам дээр тоглож, замын ойролцоо тоглож болохыг анхаараарай. Зам хөндлөн гарахдаа анхаарал болгоомжтой гарах. Эцэг эхчүүдэд хүргэх зөвлөмж. Эцэг эхчүүдээ 10 хүртэлх насны хүүхдүүдийг замын хөдөлгөөнд хараа хэлтгүй оролцуулахгүй байх. Автомашинтай ойр явахдаа хүүхдийн гараас хөдөлж явах. Ойр ортмын зүйлсээс ялгардаг хялбар тод өмнө зөвсөөлөх. Орой үдш ганцаар нь явахгүй байхыг анхааруулж байна. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа.